Ээждээ үнсүүлээд, аавдаа хөтлүүлээд эрдэм сурахаар явлаа да гэсэн гэгээ мөрөөр сурагчийн ширээнд тохоо нийлүүлэн сууж аавсаг анх заалгасан тэр үеийн алдрайхан жаалууд. Сурагчийн ширээ сандал, самбар шохой, хичээл ном, үерхэл нөхөрлөл гээд алсад үлдсэн шуугаант 10 жилийн нөхөдтэйгөө дуусашгүй дундрашгүй нандин дурсамжуудаараа жигүүр хийж дурсамж бий болгож түүх болгон үлдээлээ. Бидний дурсамж нандин, бидний нөхөрлөл үнэнч билээ. Тэр он жилүүдэд өмссөн форм, тэртээ он жилүүдэд үүрсэн цүнх, тэртээ он жилүүдэд сурсан эрдэм, тэртээ он жилүүдэд эхэлсэн нөхөрлөл гээд дурсамж яриагаар үргэлжилсэн юм. Тузан цэцэг ахиад ургахгүй санаа сэтгэл догдлон цангинах хонхон дуугаан дандаа сонсохгүй ангийн хаалгыг цөөлхөн хаагаад алдрайхан насаа үлдээлээ баяртай сургуулийн хаалгыг цөөлхөн хаагаад сурагч насаа үлдээлээ баяртай. Дурлаж гүйлсэн сурагч нас минь дурсгалын цомог болон үлдэж. Дуу нийлсэн найзууд минь чимээгүйхэн дотроо мэгшлээ. Дасаж энэгсэн ордон минь баярын дууцаар гялтганаж. Далай уужин багш нар минь бахдалын өнгөөр мишиглээ. Эрдмийн өргөөнөөс ниссэн алдрайхан шувуухай бид. Энхрийнхэн зүрхэндээ жаахан охид хөвгүүд хിവэр эргэж уулзах бүртэн багийн зангаран хөгжилдөж энэ яваа насаа тэртех гэрэлт дурсамжаар хөглөе. Нэхэн насныхаа өдлөөгүй ухаанд уртхан юм шиг санагдаж байсан. Гэрлийн хурдаар өнгөрсөн жилүүдийг энэхэн насандаа та бид мартахгүй. Эрдмийг сураад буцлаа гэхээс аюулхай цээжиндээ дүүрэн баяртай. Эргээд ангидаа суухгүй гэхээс алаг нүдэндээ суудан нулимстай. Эрдмийг сураад буцлаа гэхээс аюулхай цээжиндээ дүүрэн баяртай. Эргээд ангидаа суухгүй гэхээс алаг нүдэндээ суудан нулимстай. Он цагийг хамт туулсан ангийн охид, орон зайг хамт элээсэн ангийн хөвгүүд, нар угтаж гүйсэн үе тэнгийн найзууд минь. Насан туршдаа нэг ангийнхаа бид.